Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2020 оны 7-р сарын 30-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2021 оны төсвийн тухай, нийгмийн дадлагын сангийн 2021 оны төсвийн тухай, эрүүл мэндийн дадлагын сангийн 2021 оны төсвийн тухай хуулийн төслийн 1 дэх хэлэлцүүлгийг 2020 оны 10-р сарын 16-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хийж, 2 дэх хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороод төсвийн зарлагын хэлтийн дэд хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2020 оны 11-р сарын 4-ний өдрийн хуралдаанаар төсвийн төсөл 2 дахь хэлэлцүүлгийг хийж төсвийн төсөлд өөрчлөлт оруулах дараах санал дүгнэлтийг гаргасан бөгөөд төсвийн төслийн 2 дахь хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан төсвийн санал нь засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн зарлагын болон алдагдлын дүнг нэмэгдүүлэхгүй байх төсвийн тухай хуулийн 6-гийн 2-ын 6, 29-ийн 3, 29-ийн 4-т заасан шаардлагыг хангасан хэсэг талаар Улсын хурлын тамгын газрын төсвийн шинжилгээний албанаас дүн шинжилгээ хийж дүгнэлтээ гаргаж ирүүлсэнийг та бүхэнд танилцуулж байна. Монгол Улсын засгийн газраас цаар тахлаас үржсэн зэргийлэх баг зарах хэмжээний үр дүнд нэмэгдсэн төсвийн алдагдлыг бууруулах, төсвийн орлогын бааз суурийг нэмэгдүүлэх, эдийн засгийн өсөлтийг дэмжихэд анхаарч төсвийн төслийг боловсруулжээ. Өргөн барьсан төсөлд төсвийн тэнцвэржүүлсэн орлого 2020 оны тодорхой төвшнгөөс 2.1 их найд төгрөгөөр нэмэгдэж 11.8 их найд төгрөгт, нийт зарлага 2020 оны тодтолоос 625.9 сая төгрөгөөр буурч 13.9 их найд төгрөгт хүрэхээр тооцож, тэнцвэржүүлсэн тэнцлийг 2.2 их найд буюу дотоод өнөө төлөвтэйгний 5.1 хувьтай байхаар эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдийг сайжруулж тооцжээ. Монгол Улсын хурлын даргын 2020 оны 40-41-р захимжаар төсвийн төслийг хэлцүүлэгт бэлтгэх үр бүхий ажлын хэсгийг Улсын хурлын 15 гишүүний бүрэлдэхүүнээр байгуулсан бөгөөд тус ажлын хэсгийн төсвийн төсөлтөд холбогдуулан үндэсний аудитын газар төсвийн тогтвортой байдлын зөвлөл төрийн болон төрийн бус байгууллагуудаас ирүүлсэн санал дүгнэлт зөвлөмжтөд танилцж төсвийн төслийн орлого зарлагын тооцоолол үндэслэлийг судлан үзэж хуулийн төслийн талаарх тусгаарлсан саналаа байнгын хорооны хуралдаанд танилцууллаа. Монгол Улсын 2021 оны төсвийн төсөвтэй холбогдуулан үндэсний аудитын газраас Улсын төсвийн өрнгөөр 2021 онд шинээр хэрэгжүүлэхээр тусгагдсан 55 төсөл арга хэмжээг техник эдийн засгийн үндэслэл зураг төсөв хийгдээгүй байна гэж дүгнэлт гаргасан бөгөөд Улсын хурлын даргын захимжаар байгуулагдсан ажлын хэсэг тухайн төсөл арга хэмжээнүүдийн зураг төсөв шаардлагатай хэсэг жишээ зургаар хэрэгжүүлэх боломжтой хэсэг талаар судлан үзэж саналаа байнгын хороонд танилцуулсан болно. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 70-р зүйлийн 76-р дэх хэсэг заасны дагуу бусад байнгын хороод төсвийн зарлагын хэлтийн дэд хороо гишүүдийн гаргасан санал тус бүрээр санал хураалт явуулж олонхын дэмжлэг авсан, аваагүйгээр нь бүлэглэн томьёолж зарчмын зөрүүтэй саналын томьёолыг санал дүгнэлтийн хамт эрүүлснийг төсвийн байнгын хорооны хуралдаанаар хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар төсвийн төслийг хэлэлцэх үед төсвийн төсөлтөд холбогдуулан Монгол Улсын ерөнхийлөгч, төрийн аудитын төв байгуулга, Улсын хурал дахь намын бүлгээс тусгаарлсан зарчмын зөрүүтэй санал хэрүүлээгүй бөгөөд гишүүд асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, төсвийн ажлын хэсгээс засгийн газрын өргөн мэдүүлсэн төсвийн зарлагын болон алдагдлын хэмжээг нэмэгдүүлэхгүйгээр тодорхой төсөлд хөтөлбөр арга хэмжээний зардлыг нэмэгдүүлэхдээ мөн хэмжээгээр бууруулах зарчмыг баримтлан төсвийн тэнцэл сайжруулан орлого зарлагын бүтцэд өөрчлөлт оруулах нь зүйтэй гэж үзэж дараах саналуудыг гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Төсвийн ерөнхийлөгч захиргаачдын хууль тогтоомжийн дагуу хэрэгжүүлэх шаардлагатай зарим урсгал зарлалын төлөвлөсөн төсөв хүрэлцэхгүй үйл ажиллагаа явуулахад хүндрэлтэй нөхцөл байдал бий болоод байгаа тул зарим төсвийн ерөнхийлөгч захиргаачдын урсгал зарлалыг нэмэгдүүлэх шаардлагатай гэж үзээд нийт 28 тэрбум 82.8 сая төгрөгөөр нэмэгдүүлэх. 2. Орон нутгийн хэрэгж хөрөнгө оруулалтын төлөвлөлт харилцан адилгүй төлөвлөгдсөн байдал хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний эдийн засгийн үр ашиг ач холбогдлоор эренбилж хойшлуулж болох зарим хөрөнгө оруулалтыг дараа оноодод хэрэгжүүлэхээр хойшлуулах замаар зарим хөрөнгө оруулалтыг төслөөс асах болон сангуужуулах дүнг буурах өөрчлөлтийг туслалаа. 3. Улсын төсвийн хөрөнгөөр зайлшгүй хэрэгжүүлэх шаардлагатай зарим хөрөнгө оруулалтыг нэмж тусгах мөн 2021 оны төсвийн жилд улсын төсвөөс санхүүжүүлэхээр тусгагдсан хөрөнгө оруулалтыг гүйцэн ашиглалтанд оруулах шаардлагыг үндслэн зарим төсөл арга хэмжээний санхүүжилт дүнг нэмэгдүүлэх өөрчлөлтийг тусгах. 4. Төсвийн хэрэглэн захиргаачдын төвчж болох нэг удаагийн шинжтэй болон тээвэр шатхуун томилт зочны зардал, нийгмийн халамжийн зардлыг тодорхой хуваар бууруулах. 5.
Зайлшгүй шаардлагын үндэслэн 2021 онд сангуучтун нөлөөлөхгүй төсвийн захирагч нарын багц дотор болон багц хоорондын зохицуулт хийх зэрэг саналуудыг гаргасан болно. Монгол Улсын Хурлын Чуулганы Уралдааны Дэгийн Тухай Хуулийн 70-р зүйлийн 79 дэх хэсэгт заасны дагуу төсвийн байнгаар төсвийн төсөлтөд холбогдуулан төсвийн ажлын хэсэг бусад байнгаар түүнчлэн төсвийн байнгаар нэг гишүүдийн гаргасан санал нэг бүрийг хилцэж ил санал хураалт явуулж олонхын дэмжлэг авсан аваагүйгээр нь бүлэглэн томьёолж та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын 2021 оны төсвийн тухай, нийгмийн дадлагын сангийн 2021 оны төсвийн тухай, эрүүл мэндийн дадлагын сангийн 2021 оны төсвийн тухай хуулийн төслийг хоёр дахь хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх тус байнгын орны санал дүгнэлт зарчмын зөрүүдөөр сандын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.